Сама цанаа засган хүүхдийн дуг гитар дээр хэрхэн тоглохыг үзүүлье. Энэ дунд 5 аккорд ашиглаж байгаа. За эхнийх нь ре мажор. Тэгэл я мажор. Тэгээд си минор. Ми минор. Тэгээд сүүлийнх нь соль мажор. За ашиглаж болох цохилт үзүүлье. Эхлээд пи буюу эрхийн уруугаар бааз утсаа татаад доошо. Дээшээ дахиад P дээшээ доошо дээшээ. За тэгэхээр 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E ийм цохилт талхан байна. Дууны нэг мөрөнд саяныхаа цохилтыг 2 удаа хийн. Тэгэхээр 3 аккорд байвал мэдээж нэгэн дээр нь бүтэн нөгөө 2 дээр нь цохилтоо хуваанаа гэсэн үг. За эхний мөрийг хараарай. Ре мажор байна. Ре мажор дээр бүтэн цохилтоо хий. Я мажор дээр 1 2 E гэдгээ хийгээд соль ре мажор 3 E 4 E тэгэхээр 1 2 E 3 E 4 E болох юм байна. За тэгээс сүүлийн 3 мөр бол 4 4 аккордтай учраас мэдээж дандаа хуваагаа явчихна гэсэн үг. Бүгд адилхан юм байна. Ингээд явчихна. За тахилт хэсэг болохоор эхний мөр хоёрхан аккорд байгаа учраас хичлээ. Дараагийнхтэн соль мажор си минор хоёр дээр хуваана. Ре ми минор дээр бүтэн. Гурав дахь мөр нь 1 1. Тэгээд дөрөв дэх мөр нь бас соль я хоёр дээрээ хуваачна. Чи алгад болоод үзье. Хөвөн зөвлөө цасан ширхий хөвчлөлтэй наргүй ботран гэлтэй наад бүтээ нүчэн мишэн зогсохдоо сайн байна уу гэж цастай мэндэлээ цасхан мэн сайн гэгши чамай дагаад ирлээч гэгши зүгээр ингийн доошо дээшээ цохилтоо бас ашиглаж болно. Доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо, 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 дээшээ. Таанд үзүүлэх юм бол 1 2 E 3 E 4 E 1 2 E 3 E 4 E. За тэгээ мэдээж энэ цохилтыг ашиглах юм бол илүү нөгөө хөнгөн имлэгтэй тоглох гэсэн. Имлэгтэй тоглох нь нэ, тэ. Аккордо хуваахтаа мэдээж 1 2 E E 3 E 4 E гэж хуваана гэсэн. 1 2 E E 3 E 4 E 1 2 E E 3 E 4 E. За ингээ хуваагаа явуучна гэсэн. Жишээ олгоод 2 дахь баатгаа сайнэ цохилтоор явъя. Цацраа хэлбэр тэ. Цацсан ширхэ. Цацлан цацлаа. Нэг юм болох нь байна. Тэгээд дүүнэртээ хүүхдүүдтэй дуулж өгөөрэй. Та бүхэнд амжилт хүсье. Асуух зүйл байх юм бол сэтгэл хөдлөлд бичиж асуугаарай. Бас subscribe гэсэн төвчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм аа. Баярлалаа. Баярлалаа.